Эх орон хаанаас эхэлдэг вэ? Энэ асуултыг үзэгч та өөрөөсөө олон удаа асууж, олон хариулт гаргасан л байж таарна. Гэвч эх орон бол хайрлах сэтгэлээс эхэлдэг гэдэгтээ маргах хүн үгүй ээ. Унсан газар, угаасан усаа элэг зүрхнийхээ нэгээхэн буланд хадгалчаад би хийхгүй бол хэн хийх вэ? Одоо л хийхгүй бол хизээ хийх вэ гэж бодож зүтгэж байгаа нэгэн хүнийг үзэгч тантай уулзуулахаар Баярлалаа Эмчээ нэвтрүүлгийн багийнхан Өвөрхангай аймгийг зорьсон юм. Аймаг судлалын салбарыг бол одоохондоо Монгол улсад одоо хөгжөөд гэх юм уу одоо хүмүүсд ойлгоогүй л байгаа салбар л да. Энэ бол яг хөгжөөд их олон жил болсон. Шинжлэх ухааны тал руугаа арай явцсан. Гол зүйл нь юу вэ гэвэл бид нэр ерөөсөө эм чимлэгийн мэрэгчлэнүүдтэйгээ харьцдаг. Эднэрийнхээ онцлогод төвөгтэй байгаа асуудлуудыг шийдэж өгдөг. Хамгийн гол асуудал нь энэ байгаа юм. Миний одоо багийн хамт нөхөрлөж ирсэн эдийн болтол миний хажууд хамгийн ойр дотны хүмүүсийн маань нэг болж ирсэн найз маань яхаарахгүй Мөнхбат маань байдаг. Одоо 10 жил байхын л идэвхтэй нийгмийн идэвхсэйтэй нэм хүүхэд байлаа. Одоо манай хүн бол нийгмийн идэвхтэй байрны давхрын дараагаас өсвөлээд байрны дарга хийдэг байлаа. Дараа нь оюутны холбоо байгуулад Өвөрхангай аймгийнхаа оюутнуудын төлөө одоо дуугарч холбоо байгуулж ажиллаж байлаа. Оюутан байхдаа бас бид нөгөө цагийн ажил хажуугаар хийдэг байсан. Энэ ажлуудыг манай найз ирэхэд олж одоо хамгийн идэвхтэй зохицуулж бид нарыг тийм ажил байна, энд ийм ажил байна гэж одоо уриалан дуудаж тийм ажлуудыг хийлгэх байсан л да. Тэгэхээр нэг өдөр байран дээр сууж исэн чинь манай уцтаад PC-н дээр хідэн залуустай муудалцлаа. Намайг одоо ирж пойлдох гээд байна гэдээ дууддаг байхгүй. Тэгэхээр бид нар ч одоо байрнаасаа пэр гэл гараад ицсэн чи маань хүн ганцаараа PC-д тоглолцсон сууж исэн байхгүй. Миний сонгож авсан мэргэжил бол ер нь бол одоо Монгол улсад их цөөхөн хүмүүс байгаа. Нийтдээ нэг 41 л байгаа юм билээ. Эмгэг судлаач эмч одоо энэ цаг үед ажиллаж байгаа хөдөө орон нутгатайгаа нийлээд мэргэжлийн хамгийн сайхан нь юу вэ гэвэл одоо манай эмнэлгийн мэргэжлэнүүд маань онцлох гээд ч юм уу чадахгүй байгаа. Тэр асуудлуудыг шийдээд за хэдүүлээ энэ нэг ийм асуудлыг л авд гарлаа да гэдэг. Хамтраа шийдээд нөгөө хүнээ бүр ирүүлжүүлээд одоо жишээлбэл манай дээр ер нь манай Монгол улсад тийм л дээ хавдрынхаа эцсийн шатанд бас хүмүүсд их авч үлддэг. Гэтэл одоо бидний одоо энэ Өвөрхангай аймагт онцлогоо сайжруулснараа улчин сэргийлэх үзэлгүүд сайжраад одоо өмөө зүүнний хавдал ч юм уу хөхний хавдал ч юм уу хавдрын дөнгөж эхэлж байгаа урдл шатн дээр нь бид нар ажиллаж чадчих шүү дээ. Ингээд тухайн хүнд нь завир дөнгөж эхэлж явах үед нь эсвэл завиргүй байх үед нь онцлоод тухайн асуудлыг шийдээд тухайн хүн бүр ив ирүүл болсон. Цааш дахиж хавдар тэр хүнд үргэлжлэхгүйгээр эмчилгээнд ороод ирүүл болсон. Ингээд явж байгаа хүмүүсүүд маань их байна. Энэ бидний л одоо бахархал давуу тал нь юм уу да. Мөнхбат эмчтэй ярилцсан суухад түүний тэмүүлэл хийж бүтээх гэсэн эрмэлзэл дүүрэн байгаа нь мэдрэгдэж байсан юм. Бид чинь арын албаны хүмүүс учраас хүмүүс тэр бүрийг мэдээд байдгүй л дээ. Гэсэн ч эсийн шинжилгээгээ үнэн зөв хийж хэн нэгнийг өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлж чадна гэдэг өөр гайхалтай. Би мэрэгжилдээ хайртай гэж ярих нь бахархмаар. Хамт олонныхоо хүндлэл хүлээсэн тэднийг ямар ч үед зөв бодол, зөөлөн сэтгэлээрээ удирдах чаддаг гэдгийг ахмад ажилтнанд хүртэл хэлж байсан юм. Тиймдээ ч хамт олон нь түүнд талархан явдаг. Тэгээ эдийн шинжилгээ, эсийн шинжилгээ хоёроо харж л бид нэр одоо сүрээ юу, аль эсвэл хавд руу, аль эсвэл өөр өрөвслийн одоо бусад өвчнүүд байна уу гэдгийг ялгадаг. Шинжилгээ, оншийн үндслэл тавих хүн дээр одоо онш эргэлзээтэй үед Мөнхбат эмчийнхээ эмгэг судлалын шинжилгээ болон эсийн шинжилгээ, биопсийн шинжилгээ зэргийг харгалзаж онш тавьдаг учраас манай Мөнхбат эмчийн хувьд бол маш сайн чадваржиж яваа. Бид нар хамтарч ажилладаг учраас ер нь их чадваржиж бэрхшиж яваа эмч гэж үзэж дүгнж явд юм аа.
Эмгэг судлалын шинжилгээ бүрэн утгаар манад одоо бүрэн төгс хийдэг болж ирж байгаа хамгийн анхны эмчилтэй. Манай эмч бол маш их уншдаг залуу хүн байж аюу их сайн уншдаг. Одоо жишээ нэг шинжилгээний хариу уншуулах гал бариад ороход нөгөөдхийг маань англи хэлний интернетээс Google-ээс янз бүрийн мэдээлэл уншаал аюу удажиж хариуг нөгдөх зарим тохиолдолд одоо 2020 он гарсаар гэтэл нийтдээ нэг 5 хавдар уншилж байгаа юм л да. Тэрийг төв рүү яваад баталгаажуулахад тавуулаа яг унш таарч баталгаажиж гарч ирж байгаа жишээ. Тэгээ манайх эмгэг судлалын лаборатори бол хоёр эмчийн маань зүтгэлээр энэ манай мөнхбат эмчийн маань зүтгэлээр гэсэн хуучин эмгэг судлалын лабораторийн дэргэд эмгэг судлалын лабораторийн дайтай байр орон сууц тэгэл ер нь тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн харьцангуй сайхан болж хөгжиж байгаа. Эмгэг судлалын хэсэг байгаа. Мөнхбат эмчийн удирдлаганд габий бүрэлдэхүүний хувьд бол манайх бол 2 лаборант, 2 эмч, 2 туслах ажилтан, 1 үйлчлэгч гэсэн бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Залуу хүний хувьд бол их тайван, хүлээлттэй, хэлж байгаа үгэн хүртэл ер нь боловсон хүчин ч хинч байсан чанартай үг хэлдэг. Өөрөө шудраг их төлөвлөгөн залуу да. Ер нь би багаар ажиллах чадвартай манай мөнхбат чинь их чадвартай залуу боловсон хүчин. Энэ үнтэй ажиллахад бол гар нийлээд бол бид нар ч одоо яг энэ хэсэг бол ер нь багаар ажиллах чадвар бол маш сайн. 1993 оноос 2010 он хүртэл эмгэг судлалын эмчгүй энэ хооронд манай эмнэлэгт нэлээд хүндрэлтэй байдаг гэсэн. Тодорхой хэмжээний одоо хавдар, онш тодруулах, хавдрыг эрт онцлоход боломжгүй ийм тохиолдлууд их гардаг байсан. Мөнхбат эмч маань 2010 оноос хойш энэ мөсийн онцлогын эмчилгээний төвд эмгэг судлаач эмчээр ажилласан. Үүнээс хойш бидний хүндрэл харьцангуй хүндрэл маань ер нь хүндрэлгүй болж хавдрыг омоо хүзүүний хавдрыг эрт онцлох, ялангуяа эмэгтэйчүүдийн хавдруудыг эрт онцлох, эрт эмчилгээнд оруулах, эрт хавдарт эмчлүүлэх ийм асуудал шийдэгдэж одоо үйлчлүүлэгчд маань хүндрэл чирэгдэлгүй болж ингэж эмчилгээ үйлчилгээний чанарт эрс өөрчлөлт гарсан. Зөв явбал зөөлөн замбуулан гэдэг. Эцгийнхээ сургаал, эхийнхээ хайранд жинхэнэ хүн болсон түүний сэтгэлд үргэлж аав нь бодогдоостой. Осолд ороод нүүрнийх нь ясан тэр чихтэй гэмтсэн аавыгаа хөл дээр нь босгох гэж тэр чадах бүхнээ хийжээ. Тэгээд ч чадаж. Инх тунх байгаа ижи ааваас илүү эрхэм зүйл энэ орчлонд юусан билээ те? Манай аавын хувьд бол бас мөн л нэг хар багаас 7 дугаар ангиас хойш буурлаа өөрийнхөө аавыг дагаад ажиллалмал эрхэлжсэн маш их хөдөлмөрч мөн их цэмбэр хүн байдаг. Тэгээд аливаа юмыг хийхдээ энэ аав хэлдэг үг байдаг л да. Хүнийг хөдөлмөр хүмүүжүүлдэг шүү мөнгөтэй гэж биднэрт баян хэлж яадаг. Тэгээ өглөө хэлт босцоороо гэж зааж сургаж байдаг тийм их хөдөлмөрч юм. Тэгээ цагаан цайлгун сэтгэлтэй миний аав. Одоо ээжийн аав нь 5 сумыг хариуцсан тийм хэлцэн төлөөлөгч анх хийжсэн юм билээ. Тэгээд олон сумд амьд тийм нарийн бичгийн дарга хийжсэн тийм дарга хүний хөвгөлтэй манай ээж. Тэгээд ээж бол гэр бүлээсээ өөрөө суулж анхны тийм оюутан болсон эрдэм номын мөр хөөсөн хүн юм уу да. Тэр утгаараа манай ээж бол тийм номын хүн. Ер нь бол биднийг хичээл ном хийлгэх тий юм сургах одоо цаашлаад манай гэр бүлээс одоо амбал бид нар чинь тавуулаа ах ихч дүү тавуулаа тэр бүгдийн дөрвийг биднийг ихтэй сургасан. Энэ бүх гавьяа бол манай ээж мөн мэдээж манай аавын талын ах дүү нар тэр бүгд байлгүй яах вэ? Тэгээ номын талын эрдмээрээ бол ээжигээ би арай илүү юм уу гэж хавдъя тэгж үнддэг тийм байгаа юм. Удамд бол юу яг мэрэгжлийн эмчил байхгүй.
Зүгээр буурал том өндөр буурал энэ төр бол тийм юу байсан юм блэ. Тийм мундаг ламнар тийм барай тийм хүмүүс байсан юм блэ. Би моциклоос унаад харин аргагүй шиг гэрлгүй явж бод. Нүүр энэ тухны нүүр ингээ салтсан байсан. Тэр нь хэцүү шүү дээ. Яг тулгамдсан юм даруул чи зүгээр хүмүүс очиагүй шүү дээ. Яг гачи юм очиж байгаа. Тэ энэ гэсэн ингээ салтсан байсан. Тэгээ 6 хадаастай. Тэгээд яс тэгэл хүүхд тэгэл эмчтэй стоп байж. Тэгэл 14 хоноо гаг болчихсон. За би ч одоо хүүгээр л бахархаж байна да. Манай сумыг үзэж харах юмгүй л гэдгийг. Үнэн дээр бол өндөр хавцал нь урт холын бодол төрүүлж, үлмий доороос төөнөх бүлээн илс, бусдын хайрлах халуун сэтгэлийг өгч, мөнх цаст хайрхан нь оргил руу тэмүүлэх зориг өгч, цэлийсэн уудам тал нь уужул сэтгэл ухаарал хайрладаг юм да. Миний нутаг шиг сайхан нутаг өөр хаанч байхгүй шүү гэдэг нэгт нь төрсөн нутаг нь хайр гэдэг дөрвөн үгэнд багтаад түүний биед ууссан гэдгийг ойлгосон юм. Би өөрөө бас эмч хүн. Тэгээ манай хүний мэрэгжил бол өөрөө их өвөрмөц мэрэгжилтэй хүн. Тухайн ер нь эмч мэрэгжилтэй хүн л ер нь манай хүний мэрэгжлийг мэддэг. Тэрнээс ард иргэд бол сайн мэдэхгүй. Дандаа л хүнд хэцүү те тэр болгоныг хүмүүс ерөнхийдөө жоохон хүн дээр ойлгож боддог. Гомдож уйлах үе байлгүй яах вэ? Тэр бол хань нийжлийнх нь хувьд тэрийг нь ойлгож тухайн нөхрөө нь тайвшруулаад тий мэрэгжлээс нөр нь ойлгодог. Хайртай шүү гэж. За. Оюутны ширээнээс насны ханаа олжчихсан адтай залуу өдгөө 2 хүүхдийн аав хүний сайн хань болжээ. Унших сурах зүйл их байдаг ч гэр бүлдээ цаг гаргах нь эцэг хүний үүрэг. Анх хүүхдтэй боллоо гэж ханийгаа хэлгээд маш их баярлж ирсэн. Гэхдээ баярлах ч байх уу ер нь сэтгэл их хөөрөөд миний хань чин оюутан байсан юм байгаа юм. Тэгэл одоо төрөх гэж байна гэдэг тэр үед нь би эндээс тахиж очиад хажууд нь сагсаар байгаа л ер нь бол баг их нэлхс эмэгтэйчүүдийн эмнэлэгт баг өөрөө их хөрөхгүй болоод төрүүлж ирсэн юм байгаа юм. Хүүтэй болсноо бол би тэр мдээгүй бас миний анчин сулж авах хугацаанд бас хүүг маань төрүүлсэн. Хүүтэй болсноо мдээгүй гэж бол хүүхдэд болчихжээ ханаа би хүүтэй болсон байна гэдэг их үед нь бүр миний дотор байсан хамаг юмээс огшоод явж байгаа юм чи. Охинтой хүн чинь дахиад хүү хөсдөв. Яалчгүй дотроо хөсцөн байд юм шиг байгаа юм. Тэгээд эрэнгүүт төрсөн. Тэгээд төрөөд миний хүү анх ингээд тэврээд ингээд байж хахад над руу ингээд шээгээд ингээд эрэхт нь бүр илүүтэй ингээд дотроос ингээд нөлөөс гараад яалтчгүй ингээд огшоод явж байгаа. Нодлоо ингээд шээхтэн шүү дээ. Эцгийн голомтоос гал тасалж ирээдүгээ бүтээх шинхэн өргөөгөө хүлээн авсан бэлэгт сайн өдөр тохиосон нь ерөөлтэй. Энэл өргөөнд хайр ундарч, хамаг ажил буцалж, уншиж, суралцаж, улам өнгөлөг орчлонг хүмүүст бэлгэлэхээр хичээх болно. Одоо өрөнгө баруун буюу улаан суманд би өөрөө төгсч тэндээ өссөн байгаа юм. Тэнд бол манай ээж аавын ах дүүнэр байдаг. Дамаа бид нэр аавынхаа ах дүүнэртэй илүү ойрхон өссөн. Тэр аавын ах дүүнэр бол мөн л аавыг дураад тийм ажилсаг мундаг хүмүүсүүд байдаг. Бид нарыг одоо баг байхад хичээлээс эренгүүт заавал хичээлээ хийчихэд хоолунд идэх ч юм уу. Заавал тэгдэг байсан бид нар тэгж сургасан. Мөн бидний 10 жил сургуульд ороогүй байхад л тоо бодох, багнаал тоо бодох арга гаргацдаг манай аавын дүүнэр маань сургаж хүмүүжүүлсэн. Мөн нэгдүгээр ангид манай аав ээж шууданд ажилладаг шүү дээ. Нэгдүгээр ангид анх ороод өсөг сураагүй байхад бол сонин ингээд тултал тавьчаад энэ сонин энэ мөрөг энэ хэсэгтээ заавал уншсан байх шүү. Энэ төр гээд ээж маань хажуу тавиад уншуулдаг байсан. Тэгээд ер нь бол аливаа ямиг хийхдээ бол ерөөсөө ихэлсэн л бол дуусгачээ гэсэн зарчмыг л бидэд баримталж өсгсөн дөө. Ер нь бол тэр зарчмыг л дагдаг. Тэгээд нөгөөтэйгөр аавынхаа нэг хүнд тусч зан чанарыг илүүтэй бас өгүүлж авсан юм да.
үйлж авсан тэгээд их тосорхоо талын хүмүүс байдаг энэ бол манайхан. Тэгээд ээж маань их тайван. Түүнээс гадна бас юмыг ерөөсө болно л гэж зүтгэдэг. Юу ч болохгүй гэж хэлдэггүй. Тэр нэг сайхан зан чанар. Тэрийг бол бас нэг талаараа авсан юм уу да. Ямар ч хэцүү асуудал байсан болно. Бид нэр бол чадна. Хавдна гарнаа л гэж зүтгэж явжсэн. Надад бол альж аймагт очиод ажиллах боломжтой, хаан очиод ажиллах боломжууд гарч ирж байсан. Гэвч би нөгөө нэг жоохон нутаг амтай тийм хүн болохоор Өрөнгөн аймагт ирэндээ бодсон. Тэгээд тухайн үед л би Өрөнгөн аймгийн ажиллаж байгаа нэг дарга зэрэг нараас асууж байсан л да. Манай аймагт одоо яг ямар мэргэжил нь дутагдaltaй байна. Би тэр тал руу ажиллана. Тэгэхэд л анхтай дарга, эрэлзний газар дарга, анхтай дарга хийжсэн. Анхтай дарга маань эмэг судлаач юм чи. Манай аймагт бол байхгүй байгаа. Мөн бүсийн ажиллагаа эмчилгээний төвийн дарга хийжсэн Эрдэнэтийн хулгай дарга маань тийм залуу тавьжсэн аймагт л ажиллаач. Оюутан байх хугацаанд бас эмэг судал гэдэг юмыг сонирхож байсан болохоор эмэг судал гэдэг юмыг барья. Манай аймагт дутагдaltaй байгаа юм байна. Энэ эмэг судал гэдэг юм нь гацаад дутагдaltaй байх юм бол ер нь эрүүл мэндийн салбар зогсон гшилт. Ер нь бол жоохон удаашралтай болно. Тий, удаашралтай болно. Нөгөөтэйгөр эн чинь нөгөө нэг эмч эмнэлгийн мэрэгчлэтнүүдийнхээ онш яаж тавих вэ? Онш зөв тавьснараа нөгөө эмчилгээний асуудал шийдэгддэг байхгүй. Өнөр олныхоо амгалан энхийн төлөө өдөр шөнийг ялгалгүй зүтгэсэн өрөвч сэтгэл өршөөлт үйлсээрээ өнөдөө мөнхийн баясгал хайрласан эмхийн наран билээ эмчхэн энергийн бурхан билээ бас заа сургадаг. Энд нь би эмч нартай болон энэ хэсгийнхээ хамт олон баярлалаа гэж хэлмээр байна. Эмгийг судлаач Мөнхбат эмчтэй бид нэр баярлж явдаг. Яагаад гэвэл нэгдүгээрт одоо өвчтний оншийг маань тодорхой зөв тогтоож өгснөөр эмчилгээний асуудал, чанар, төлөвлөгөөнд одоо найдвартай юм эмчилгээ болоход их тусдаг дөхөн болдог. Одоо Мөнхбат эмчтэй баярлж явдаг, баярлж байна, баярлалаа. Тэгээ Мөнхбат эмчтэй баярлж явдаг шүү гэж дасаг хамт олонныхаа өмнөөс эмчнэрийн зүгээс илэрхийлье. Зэрэг. За баярлалаа тань. Саагч нэмтүүдээ эмчтүүдээ барьж авдаг шүү. Манай эгчээ маань одоо ээж нь бас Мозны хавдвартай байсан. Тэгээд тэр нэгдүгээр анхлагдаад Улаанбаатар хот руу явсан юм байгаа юм. Тэгээд анхлагаа эмчилгээд нэгдээд бас энэ Өрөнгөн аймагт анхлагдаад тэгээд хавдар судлалаа яваад тэндээ эмчилгээд бүрэн сайхан туяа эмчилгээнд ороод сайхан эрүүлж ажилласан. Тэрний сүүлд нь эгчээ маань өөрөө улсын сэргийлэх үзлэг хийлгээд надад тэгсэн чинь бас нөгөө хавдрын урдл шатанда байд гэж ажиллагдаад би бас тэрийг ажиллаж өгөөд тэгээд мөн хавдрын судлалын үндэсний төв рүү явсан чинь тэрийг батлагдаад гэхдээ маш их дүйдэ ажиллагдсан. Тий гол нь тэгээд одоо бол мөн 90 сарууд ингээд сайхан явж байгаа юм байгаамаа. Ийм төвхтэй бид. Ээж маань 2017 он тийм хавдрын юугаар өвдсөн хавдрын өвчнөөр өвдөд. Тэгээд эмч маань эрт үед нь бод оншлоод тэгээд бид ээжээ авч бас хавдралын эмнэлэгт дэмжлэгдээд ээж маань одоо сайхан эрүүл болсон. Тэгээд эмчтэй маш их баярлж авдаг байлаа. За баярлалаа. 18 онд өөрөө нөгөө юуны эрт илрүүлэг шинжилгээнд хамрагдаад бас тийм хавдрын тийм сайн дур хамрагдаад тэгээд тийм умаа хүзүүний бас эрт хавдрын эрт үеийнх нь илрүүлэхэд ороод тэгээд энд эмчтэй шинжилгээнд ороод өвөл юунд орсон. Хаалгаанд ороод бас одоо би юм сайхан болсон. Ер нь бол эмгэг судлаач эмч гэдэг юм бол бүс Өрөнгөн аймагт баг мартагдсан байсан эмгэг судлалын салбар бол баг юу хийдэг вүлээ гэдгийг мэддэггүй байсан ийм цаг үе дээр хэлсэн л дээ. Тэгээд би ч аймагтаа нэг жил яралдаа цуцламж гэдэг их олон месяц засал эмгэгтэйчүүд гэх олон салбарт ажиллаж байгаад
11 онд эмгэг судлалаараа резиденц сургалтад явсан юм байна. Тэгээ 13 онд төгсөж ирээд. Тэгээ явандаа яалтчгүй эмгэг судлал гэдэг юм шинжлэх ухаанч ааштай шинжлэх ухаанч байдлаараа дүгнэлтээ өгөөд тий эцсийн дүндээ эдийн шинжилгээнд дээр хариу дүгнэлтээ өгөөд яалтчгүй шинжлэх ухааны үндэслэлтэй юм яриад байгаа болохоор хүмүүс ойлгож эхлээд нөгөө талаар одоо бол эмгэг судлалын конференц эмгэг судлалын мэдээлэл гэдэг юм бол тогтмолжоод эдийн шинжилгээний онцлогооч гэсэн манайх бол 2019 онд хийгдсэн гадаад хяналт үнэлгээгээр эсийн шинжилгээ бол 100% аншийн магадлал нь бол 100% өссөн тий. Гэх мэтлэнгээр бид нэр бол эмгэг судлал гэдэг юмыг бол олон нийтэд таниулж чадлаа. Манай мөнх тэмч маань одоо төгсж ирснээр энэ салбарыг хөгжүүлж улмаар одоо эмгэг судлалын тасгаан тусад нь байгуулад одоо өөрийнхөө доор нэг эмч 2 лаборант ажиллуулад ингээд тэднэрийг бас чиглүүлээ явж байгаа юм залуу боловсон хүчин цаашдаа өсөж дэвжих сурч боловсрох бүрэн болцоотой юм залуу байгаа. Мэдээж байгууллагын удирдлагын зүгээс ч одоо дэмжлэг үзүүлэх гол салбар маань эмгэг судлал байх ёстой. Та бүхэн би хэлсэн эцсийн оншиг бол зөвхөн энэ эмгэг судлалаар тавьдаг. Тийм учраас бид нар ч хөрөнгө оруулалтаараа дэмжин мэдээж одоо мөнх тэмчээ өөрийнх нь бас хүчин чармаалтын үр дүнд бол манай энэ эмгэг судлал энэ салбар бол цаашдаа одоо илүү их хөгжиж шинэлэг одоо инновац хийх юм боломжтой салбар гэж ойлгож байгаа. Эмгэг судлалын эмчийг энгийн иргэд задлангийн эмч хэмээн эндүрх нь энэ үхэнд энэ л зааг ялгааг арилгах гэж хичээн зүтгэж мэрэгчлэрээ ажилласан 10 жилийн хугацаанд хийсэн юмтай хэлэх үгтэй болсон энэ хүнийг өвдөхөөс өмнө онцлогдсон, эмчлүүлсэн, эдгсэн олон мянган хүний талархсан сэтгэлтэй өөдрөг өнгөлөг ирээдүй хүлээн буй гэж итгэнэ. Өнөр олныхоо амгалан энхийн төлөө өдөр шөнийг ялгалгүй зүтгэсэн өрөвч сэтгэл өршөөлтүүлсээр өнөдөө мөнхийн баясгал хайрласан чихүн энхийн наран билээ чихүн энергийн бурхан билээ